Бид яагаад Urban Jeans-ийг сонгох ёстой вэ? Яагаад нэг газар зүйн байршил, цаг уурын онцлог, амьдрах соёл иргэншлийн нөлөөлөл зэргээс харилцсан хамааран Монгол хүний бие, Европ болон Ази хүмүүсийн биеийн ерөнхий харьцаа харилцсан адилгүй байдаг. Тухайлбал Европ хүмүүс урт хөлтэй, богн цээжтэй, өндөр хүмүүс зөнхөлдөг бол Азид эсэргээр байдаг байна. Харин монголчууд эдгээр хүмүүсийн арил шинжийг агуулсан байдаг бөгөөд дундаж нуруутай. Цээж хөлний харьцаа ойролцоо юм. Өнөөдөр бэлэн хувцсны зах зээлд зарагдж байгаа нийт хувцснууд нь Европын болон Азийн зах зээлээс манай улс руу үлэмж хэмжээгээр импортлогдсон бараа бүтээгдэхүүнүүд юм. Үүнээс улбаалан хэрэглэгчид ихэвчлэн томцсон хувцс худалдан авч өөрт тохируулан хасуулдаг байна. Ингэснээр хувцсны ерөнхий загвар дизайн харьцаа алдагдж зохимж муутай харагддаг. Учир нь бэлхүүсний тойргоор таарсанч хөлний хөн уртанд тааруулан доороос нь тайруулж өмсөхөд таны шуум хэсгийн өргөн мэдэгдэхүйц нэмэгдэж зохимж муутай харагддаг. Энэхүү асуудлыг шийдвэрлэн Urban Jeans брэнд Монгол хүний биеийн анатомийг судалж түүнд тохирсон өргөн нарийн урт богино гэсэн олон сонголттойгоор бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн Монголын зах зээлд нийлүүлж байна. Urban Jeans брэндийн джинсэн өмднүүд 28-32 инчийн уцтайгаар үйлдвэрлэн загвар дизайн харьцааг хамгийн зөв зохистойгоор үйлдвэрлэдэг. Яагаад 2? Дэлхий дээрх бүхий л джинсэн хувцсны брэндүүд нь Skinny, Slim, Stride, Flare, Jog, Bootcut, Boyfriend гэсэн үндсэн 7 загвараар үйлдвэрлэгддэг. Хүүхдийн биеийн онцлог, сонирхлын бүлэг, ажил мэргэжил зэрэг олон хүчин зүйлүүдээс хамааран өнөөдрийн байдлаар джинсэн өмдний үндсэн 7 хэлбэрийг дэлхийн нийтээрээ ийхүү гарган хөгжүүлж байгаа билээ. Одоогоор джинсэн өмдний үндсэн 7 төрлийн хэлбэрийг хадгалан үйлдвэрлэлээ явуулан хэрэглэгч үйлчлүүлэгч нартаа нэг дороос сонголтоо хийх боломжийг Urban Jeans танд олгож байгаа Монголын анхны бөгөөд цорын ганц брэнд юм аа. Яагаад 3? Urban Jeans брэндийн бүтээгдэхүүн нь удирдлын онцлог, хамгийн сүүлийн загварын чиг хандлага, модыг тусгаан үйлдвэрлэхээс гадна бас нэгэн том давуу тал бол ижил төрлийн бараа бүтээгдэхүүнтэй адилхан болон ихэнх тохиолдолд хям дүнийг танд сануулгаж байна. Жишээлбэл зах дэлгүүрүүдэд джинсэн өмд 28-150 мянган төгрөгийн хооронд зарагдж байхад манай брэндийн джинсэн өмд 29900 төгрөгөөр нэрийн барааны дэлгүүрүүдээр зарагддаг. Яагаад 4? Бидэнд маш гайхамшигтай нэгэн санал байна. Хэрвээ танд манай бараа бүтээгдэхүүн бийд суухгүй, таарахгүй, загварын хувьд таалагдахгүй, биеийн онцлогоос хамааран тусгаалсан захиалгад үйлдвэрлэл шаардлагатай бол манай брэндийн VIP төвд хандаарай. Манай VIP төвд хандсанаар та хамгийн сайн материалаар зөвхөн өөртөө зориулсан джинсэн болон хилэн даван хувцс хийлгэж чадна. Энэ бол дэлхийн өндөр хөгжилтэй улсуудад ч байдаггүй боломж юм аа. Яагаад 5? Судалгаагаар ижил төрлийн худалдаа эрхлэгчдийн гаднаас импортоор оруулж ирэн зарж байгаа бэлэн хувцсны 60% нь гадаадын зах зээл рүү гардаг бол харин таны худалдан авсан Urban Jeans брэндийн бараа бүтээгдэхүүний үнийн дүнгийн 20% үндсэн түүхийн зардал болж гадаадын зах зээл рүү гардаг. Үлдсэн 80% нь үйлдвэрлэл явуулахтай холбогдсон гарах нэмэгдсэн өртгийн албан татвар, айлын татвар, ашигийн татвар болон янз бүрийн төлбөрүүд багтахаас гадна Urban Jeans брэндийн бүрэлдэхүүнд ажиллаж байгаа 80 гаруй ажилтан албан хаагчдын цалин болон бидний гэр бүл хөрөнгө оруулалт болон эх орондоо нэмэгдсэн өртөг хэлбэрээр үлддэг. Хэрвээ монголчууд бид зах дэлгүүрээр борлуулж байгаа бэлэн хувцсаа солонгос, түрк, хятад зэрэг өндөр хөгжилтэй орнуудын жишгээр үйлдвэрлэж чадвал ямар олон монгол хүн ажлын байртай, ямар их нэмэгдсэн өртгийг эх орондоо авч үлдэх боломж байна вэ?